Makeup коллекцэндээ сүүлд юм нэмснээс хойш ер нь энэ коллекцэд юу байгаа вэ гэдгийг видеогоор хуваалцаагүй жоохон удацсан байгаа юм байна. Тэгэхээр нэг хэдэн видео хийж, ер нь энэ makeup-ны коллекцэнд юу юу байна вэ гэдгээ танилцуулъя гэж бодлоо. А урьдчилж жоохон disclaimer хэлэхэд энэ яг миний яг makeup-ны бүх бүтээгдэхүүн, баг бүх бүтээгдэхүүн, за, хэдэн хэрэгслүүдийг нэмэх юм бол нэг иймэрхүү яг ингээд яг makeup хийдэг байхгүй юу. Гэхдээ дундаж ер нь хүмүүсийнхаас жоохон их байж магадгүй. А гэхдээ үнэхээр бүр makeup hoard хийдэг хүмүүстэй харьцуулахад бол харьцангуй гайгүй коллекц, жаахан олон юмтай гэдгээ би мэднэ. No worries. Тийм болохоор хэдэн хэсэгт салгая гэж бодсон. Эхлээд зарим нэг base хэсгийн бүтээгдэхүүнүүд, дараа нь тэгээд хацар, тэгэл нүд хөмсөг, тэгээ магадгүй уруул, тэгээ магадгүй дараа нь зарим хэрэгэлдэг багснуудаараа гэдэг нэг салгаад, нэг богинохон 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 нэг 6 орчим миний багтаагаад хэдэн видео хийчихье гэж бодсон юм. Тэгэхээр makeup коллекц богинохон цувралаар танилцуулъя. Доор comment хэсэгт би яг аль аль хэсэг рүү чиглүүлсэн, та нарын сонирхож байгаа зүйл байх юм бол аль аль хэсэг рүү чиглүүлсэн comment-оор оруулаад нэг юм цуврал шиг юм үүсгэж явчих. Тэгэхээр part 1 зүгээр оршил байлаа. Part 1 base-үүдийн тухай авах болно.